Темплтоны гэр бүл шинэ хүнээ угтаж авахдаа бэлдэж байлаа. Юу вэ? Тийм ээ. Дүүгээ угтан аваарай. Гэхдээ энэ хүүхэд өөрийн гэсэн төлөвлөгөөтэй иржээ. Хөөхтүүд, бид хямралд автаад байна. Бид өмнөх шиг хайр энэрэл хүртэж чадахгүй байна. Бидний өстөн тайлсан энэ байна. Гөлөгнүүд. Биш ээ. Наадах чинь асуудал болоод байна. Шрек киноны уран бүтээлчдээс. Та нар юм сурав уу? A B C D. Үгүй ээ, гөлөгнүүдийн тухай юу мэдэж авсан билээ? Ура, гөлөг. Үгүй ээ, Жимбо, гөлөг их муухай амьтан. Стейси, протокол унш. Би уншиж чаддаггүй шүү дээ. Юу гэж бичсэн байна? Болоо гэрийнхэн. Хараач ээ, хурал хийж байгаа юм шиг ямар хөөрхөн юм бэ? Амттай идэх хүн байна уу? Ямар ичмээр юм бэ? Та нар яг зөв хүүхдээ сонгосон. Энэ ажиллагаа компанид маань ямар чухал болохыг би мэднэ. Ажиллагааг нь ярьдаг юм уу? Poop duty. Би энэ жаалын учрыг олжхоно. Чи хэн юм бэ? Би тусгай даалгавартай ирсэн. Бидэнд хайр энэрэл дутагдаад байна. Би яагаад гэдэг учрыг олох хэрэгтэй байгаа юм. Тиймээс надад давхар эспрессо аваад ир. Тэгээд бас ойр хавьд дажгүй сушитай газар байна уу хайгаад. Аваа ээжээ, нөгөө хүүхэд чинь ярьж байна. Дайн эхэллээ. Ура! Тавиач чи юм уу? Хар даа, хүүхэд маань ашгүй хамт тоглож байна. Ашгүй дээ. Би энэ даалгавраа амжилттай биелүүлэхгүй бол үүрд та нартай хамт амьдарна шүү дээ. За, би чамд туслая. Гэхдээ чи заавал явах ёстой шүү. Тохирлоо. Тоглоом эхэллээ. Гал тэрэг ирлээ шүү. Үгүй ээ, үгүй. Хараад байна штий. Идээрээ. За. Чи өөрөө ид. Хэн ч хожигноогүй шүү. Харуулынх нь хажуугаар яаж явах юм бэ? Би амьдралдаа ийм ичгүүртэй байдалд орж байсангүй. Их чухал ажил. Matter where you're from, it's where you're at. If you can't a freak a leak, better bring your hat. From the East Coast. Би ийм юм өмсөхгүй. Заавал өмсүүлнэ дээ. Намайг яагаад хаячихваа? Юунд дуу чимээ вэ? Хөөрхөн харагдаж байгаа үсттэй. Ээж нь бас чамд адилханыг авчихсан. Юу? Баларсан. DreamWorks-ийн босс жаал. Наад жигнэмгээ тавь. Хурал дуусахад л наадахаа ид.